Ганагийн сүгт тавтай морил. Монголын анхны цуврал аймшигын зохиолууд Dark Books сонсдог боллоо. Та Шулмын Нээд, Хар Ном, Зорь Хоёр, Ши, Үйлийн Хайч 666 номуудыг M+ application-аас сонсороо. Цогтбаатарын Ууган Баярын зохиол Хөрш. 1-р хэсэг. Манай хажуугийн хөрш айл нүүлээ. Их олон жил нэг дор хамтдаа сууцгаасан болохоор бас л хэрэндээ тасчихж. Хот энэ төв рүү илүү гоё сайхан байранд орж байгаа юм бахав. Хүүхдүүдийнхээ сургууль тайж ойртож байгаа гин. Хөршайлын эзэн залуутай ойролцоо насны иргэдийн хувьар ганц нэг удаа хамт шар хариг ууж л байлаа л да. Их ярэг хөрөтэй илэн далангүй мөрөөдөл дүрэн залуу. Нэрийг нь манлаа гин. Магдгүй яг миний эсрэг хөвлөрч байсан байж мэдэн. Миний хувьд санаж хүсэж яваагаа хүнд хуваалцсан байтугай, бараг өөрөөс нь ухан холгүй явдаг хүн. Нэг их найз нөхцөд байх хүнгүй, гадуур дотор баяр тэмдэглэж, найр наадам ажил хэрэг болоод байх хамт олон ч үгүй. Дээд сургуулаа төгсөөд 20 гаруй жил захын лангуун дээр чихэр жимсээ зараад, өөрөө өөртөө эзэн болж явсаар энэ амьдралдаа бүр дасчихсан нэгэн. Захынхан маань хаяадаа нийлж суугаад наргэж эзэн гэх нь байдагч, би тэр бүхнээс нь бүр эхнээсээ л хол байсаар сурчихсан. Гэтэл харин яаж яваад энэ хажуугийн хөрш залуутай хэдин жишээлээ шар аригны цан гарч ирснаа гайхаад байдаг юм. Эхнэр хүүхдүүд нь ч гэсэн галтай цогтой сайхан хүмүүс ээ. Гэвч ямар ч байсан 20 шахам жил нэг дор амьдарсан энэ сайхан айлаасаа өнөөдөр салж байна да. Энэ сууж байсан байраа зар харвалсан, холбогдох бичгэрэмтэй цэгцлэг ажилтай гүйж яваагаа манлаа өчигдөрөө манад орж ирэхдээ дуулгасан юм. Төний барьж орж ирсэн ганц шил имийг ёстод ямсан болоод дээш нь хураачихсан. Оронд нь шар аргийг илүүд үзсэн юм. Нилээд хэдэн лонхыг цааш нь харуулсуу. Дахиж энэ хөрштөг ингэж суугаач үгүй юу гэж бодсон хэрэгэлдэ. Ямартай ч манлаа хэлгтээ хэдий холдож байгаа ч гэсэн хаяада ингэж хурч ирсээр байх ухааны юм ярьсан. Гэхдээ тэрний өвөлвөл өдийн насны мань шиг хүн иймэрхүү гэс худлаа болдгоо гэдгийг мэдэгтэйгээ. Эхнэр маань шинээр ямар айл ирж суух болоо гэдэл надаас жаахан хүүхэд шиг ахин дахин асуух юм. Үнэн дээр надад шинээр ирэх айл гэхээсээ энэ явж байгаа айл маань л илүү сэтгэл дээр эргэлдэж ингэтлэх дасчихсан байгаагаа гайхас гин. Ингээд ямартай ч эхнэр бид хоёр хөр шайлынхаа нүүдлийн том машины араас сүүргэн үдэж өглөө. Нар жаргаж бүр харанхуй болсон хойно хөршин хаалга нээгдэж хаагдах сонсогдож эхэллээ. Янз нь шинэ хөрш маань ирж ү бололтой. Хэдэн амбүлтэй ямар шуухан айл байх болог исэн бодол байвч тэглэгэд гарч очоод уулзаад байх нь чаашаа юм. Нэгэнт хөршүүлж хүмүүс чинь явандаа залхатлаа л их таарлах байлгүй гэсэн бодол төрөх. Хэрвээ эхнэр гэрте байсан бол гарч уулзаад шинхэн хөрштөгөө танилцах байсан гарцаагүй. Гэвч одоогоор ажилласаа ирээгүй хаа. Алима маань намайг бодвол бусадтай амархан хэл мололцожчихдаг нийтж нэгэн. Шинээр ирж буй хөршийн хөвд эд хөгшилсод байх юмгүй их хэлэд сомхон бололтой. Нэг их чимээ шүгэн болсонгүй тэгсгээл намжин болчихлоо. Өнөө цагийн бас нэг минимал айлын төлөөлөл биз. Энэ өрөө ихнэр маань ажил ихтэй нухалдаж суусаар бүр шүн гэртээ ирлээ. Ажлын ачааллаасаа болоод хөмсгөө зингэдсэн үг дуу муутай хүн хоолооч идсэнгүй унтах гэж яарлаа. Өглөө ерд ихөөс өөч ирд юу нэгэн. Ийм үед нь эхнэртэйгээ яриа өдөөд байх хэрэггүй гэдгээ би сайн мэдэн. Маргааш ороод гэхдээ ажлынхаа ард гараад сэтгэлэн сэргээд ирнэ. Тэгэхээр надад чухамл дэвэн дэлхий юм хамж ирэн да. Өөр өөр ундорсон чараас даган яриага үргэлжлүүлсээр эцэст нь нойрн хүрхэр сайн нэг юм унтах цаг болсноо анзарч яриага дуусгадаг нэгэн. Тэгээд дэрэн дээр толгоогоо тавингуу таал тас явна да. Харин миний хувьд бол эсрэг ярэ. Сүүлийн үед нойргүдэх мань бүр зуршил болох шинжтэй болоод байгаа. Алима угаалгын өрөөнөөс гарангуу та сайхан амраарайч гэсэнгүй хүнжилдөө шургаж тэр дорол унтаад өглөө. Миний нойр дахиад хүрсэнгүй. Илэрсэн баларсны тухай ирээдүй хочин талаарх төсөөллүүдэд эрэгдэн хүнжил дотроо хөрвөөсөр. Өвлийн шөнийн чимээ нэргүй. Нөр хүрхгүй байлаа гэдэг зургтаа салтай биш. Угаасаа унтаж байхад нь зургтаа сахад эхнэр уурлаад байдгийм.
Энэ нь ч мэдээж зүү ёсны хэрэгэлдэ. Гэнэтхэн нэгэн настай эмэгтэй хүний энийх чимээ бүдэг бодогхон дуулдлаа. Гадаанаа сонсогдсон чимээ биш гэдгийг тодорхой учир энэ чимээ шинхэн хөршин хэсмэн дуулдсан болж таархана. Хөрш айл маань үн тагүй байсан бололтой. Ямартай ч нэг настай хүн байгаа юм байна. Уг нь манай хоёр айлын энэ дундын тусгаарлах хана чанартай сайнд тооцогддог. Тэгэхэр эмгэн ихэл чанга инээсэн байж таарна. Тэгэж гимэн энд ингэж бүдэг бодог сонсогдох учиртай. Өвөл цагийн бас нэгэн бүгд өглөө эхэллээ. Хөршийн үдлээс хойш лава 3 хоног өнгөрч энэ хугацаанд шинэ хөршүүдийнхээ бараг нэг ч удаа олж харсангүй. Өгөн үдээд ядаж ганзуудаач болохны таархал учиртай баймаар. Миний хэвд өдөрт багаар бодоход 3-4 удаа орж гардаг. Гэтэл тэр болгонд хөршийн хаалга нөөгөл янзаараа дотор нь хүн байгаа болов уу гэж эргэлзмэр цоочтой хаалттай харагдана. Тэгсэн хэрнээ шөн өрөө хэрд хүний хөдөлгөн татарсан хойно хаалгууд нь нэгдэж хаагдах нь сонсогдоод эхлэх. Үүнээс үзвэл шинэ хөрш маань ямарч байсан энд амьдарч байна гэж бодомоор. Шухам шөн болохоор л идэвхждэг айл бололтой. Бара төрхийг нь ганц удаа хараагүй болохоор эхнэр тэд шинээр нүүжирсэн хөрш айлын талаар үг хэлсэнгүй. Угаасаа бараг тийм завдалж гарсангүй хэд хоног өнгөрч гэж. Уг нь хоочин хөрш минь байсан бол надад мөн шинтай байхсан. Хизээ чамаагүй хаалгыг нь төгшөж ороод бүү халаад суужуулдаг айл байлаа л да. Ядаж байхад сүүлийн үед эхнэрийн ажил ройтож тардаг болчоод би гэдэг хүн уйдсан хийх байха болжодсон нэгэн болжээ. Хүн ганцаараа байхаар зурагт үзэгч сонирхолгүй бүр юм уух нь хүртэл багасдаг бололтой юм. Эхнэрийг өглөөрт ажилдаа гарсныхан дараах хэдэн цагт бүрж хийх юм олохоо байсан. Тэгээд дотор нь лангав ажилуулдаг хүнсний цаха нэгтгий хүлэн дэмийл томөрөөнийхөө цонхор ширтэн зогсон. Сүүлийн үед ингээд хойд зүгийг ширтэх минь бүр зуршил болчтэй. Манахаас 300 метрийн зайд нэг орон сууцны барилга баригдаж эхлээд ашиглалтанд орж чадахгүй яг дөрөвдөгчлийн үрийг үзэж байгаа. Одоо бол өвөл болсон болохоор барилгын ажил нь бүр зогссон. Уг нь 12 давхар болох учиртай барилгын зурагтай хэрнээ яг 5 дахь дээрэл газж чад байна. Барилгын талбайгаа цэнхэр төмөр хашаа гарах хашаалсан санаатай. Гэхдээ бүрэн биш юм. Миний ланзаарснаар лав 2 газар араа нээлттэй түүгэр нь муур нохоноос эглээд амьдэн хүн орж ороод байх боломжтой юм. Дээшээгээ явж өгдөггүй энэ барилга энэ хавийн зарим эргэжтэн оргонох байруулах шинжтэй. Ядаж байхад харуулаар нь манай эндхийн дошны ганц урдаа барьдаг аригчин ах доогийн ажилж байгааг хэлэхүү. Бүтэн нэрийг нь мэдэхгүйж хав өрийнх нь доогийг эзгэж байхыг л нэг бус удаа сонсож байсан юм. Тэр ах миний л мэдхийн сүүлийн 10 жил тасралтгүй ууж байгаа та. Тэгсэн хэрнээ би эрэгтнийн хачин сайн. Мөр мань мэдээгээ дагуулахгүй хөнгөн шингэн. Надтай таархаараа тэнэм харч мэдэлдэгж би сонсоогүй царайлаад гүрийсээр чимээгүйхэн алхачихдаг. Шил юмны мөнгө нэхэд салахгүй байх вэ гэсэндээ л тэр. Хөөрхий тэгтэл мань доогийн ах саяхнаас энд барилгын харуул болчихсон дуулдсан. Тэгэхээр энэ барилгын хашаанд тодорхой үн хөрөх зарим зүйлсийн хөв зөөя тунж бүрхэг шинжэндээ орж байгаагаас зайлахгүй. Би гэдэг хүн ингээд л уйдахтаа цонхоор ширтэж хамгийн түрүүнд нүдэнд тусдаг энэ барилга түүнтэй холбоотой элдв зүйлсийн тухай эргэцүүлэн. Одоо ч дотоо баригдсан барилгын дээш ёрдойсон арматурын төмөрнүүд гэрийн хуучин тавилга шиг ерөөсөө ийм л байх ёстой юм шиг нүдэнд эчнээ танил дасал болжээ. Шөн унтаж чадахгүй нойргүдэх зуршил маань намайг бас дахиад хоргоон зовоох нь тэр. Яаж хийж байгаа дундчих санаатай хэрэндээ л олон арга чарах хэрглэж гэж хэлсэн ч тэр бүхэн минь талаараа болно. Үнэн дээл төвчээр барагдмаар. Энэ янзаараа байсаар байвал удахгүй үүр цайх болох нь. Яг энэ үед гэнэтхэн хөрш айлын хаалга нээгдэг чимээ гарах нь тэр. Нойр хулжиж хийх байха олжид нь даржилсан би гэдэг хүн олзуурхан үндийлөө. Ядаж шагавч чараач болсон хараад шинэ хөршүүдээ ямархан янзын хүмүүс болохыг нь мэдий гэж бодов. Тэгээд чимээ гаргалгүй үлми дэрэдэгдсээр хаалгандаа тулж очоод дурн руугаа тонгойлоо. Ингээд шинхэн хөршийнхөн бараг анх удаа олж харах нь тэр. Дунд зэргийн нуруутай талаас илүү хөвн бууралдчихсан халимг үстэй улаан хүрэн нөмгөн дэрлэгтэй эмгэн хөвөнтэй зүйл бариад гарчваа харагдана. Хог асгаж явах цаг мөч арай л биш баймаар. Уг нь монголчууд харанхуй болсон хойно хог асахыг зэрэлдэг биш үлв.
гэвч магадгүй энэмгэн хог асгалгүй өөр зүйл хийж яваа байж бас болох. Хэрвээ гэр оролын аль байсан бол нохоогоо холдож явна уу гэмээр. Ямартай ч би дурангаас нүдээ салгалгүй ажиглаж эмгэнийг буцаж ирхийг нь хүлээлээ. Минут гэртэй хугацаа өнгөрсний эцэст хөр шимгэн хөгийн бүнкер байрлах хонглоос гарч ирэв. Нэг гартаа ховин нөгөө гартаа сүх барьчихсан явж байх юм. Төрүүн гарахтаа энэ сүхийг нь ер анзаараагүй байж. Ховин яг байтгал зүйл гэхэд энэ сүхээр харанхуй шин ямар үлийг хийдэг байна гэсэн бодол төрлөө. Бас тэр хогийн бүнкрийн тэнд жоохон юу хийсэн болоо гэдэг их хэлэл санин. Ямартай ч эмгэний нүд хэвэн биш ер нь л нэг эрүүл хүнийх гэмээргүй харагдана. Эмгэн хаалганыхоо өмнө ирээд оролгүй хэсэг зур саатав. Ямар нэгэн чимээ чагнад байгаа юм уу? Эсвэл өөр зүйл хүлээгээд байгаа юм уу? Бөөмид. Бүх анхаарал нь бүнкрийн тэр чиглэлчгээд өөрийг нь хэн нэгэн дуудах эсгийг хүлээгээд байх шиг л. Би чимээ гаргалгүй ажиглан зогссоор гинэтхэн эмгэн намайг өөрийг нь харж байгааг мэдчихсэн аятай манай хаал руу өгцөн мэрэгж харлаа. Би ингэн чинээ санаагүй байсан тул цочсон дозол тойлдуу олдчихсангүй арайхийн биеэ барьж амжив. Миний харж буй дуран руу бүр тулж ирээд бүр нүдэн ахын тунчиг эвгүй. Эмгэн намайг өөрийг нь харж байгааг мэдэх ямар ч үчиргүй тул би дотроо зүгээрэл чимээ гаргалгүй зөксөж үе хэмээн шийдэв. Ашгүй эмгэн хаалганаас минь холдож саяхан очиод ирсэн өнөө харанхуу хэсэг рүү гээхэд алхлаа. Тэгснэ эргэж манай хаалга руу чиглэснэ хөө минь гэх шиг. Намаг өөрийг нь ажиглаж байгааг энэ эмгэн арай мэдээд байгаа юм биш үгүй гэсэн бодол өөрөө ирэхгүй төрөв. Тэгээд яахаа мэдэхгүй тэнэгэлзэн зогстол эмгэн ямар нэгэн зүйлээ мартсан аятай гэрийнхээ хаалгыг шалвахын шиг нэгэд явж орлоо. Энэ эмгэний үйл хөдлөл алхаж гişгэх нь яавч настай хүн гэхэрэггүй. Үсэрч дэгдсэн жаахан дэгстүүлээд хэлбэл бүр хөнгөн жингийн тэмэрчин гэмээр. Угна шинэ жил төгөж байгаа энэ үед орлогоо нэмэгддэгсэн. Ингээд л өнөөдөр бүр байдгүй шүү. Өдөр чинь лангууны хацааны юрсээр баг орлоггүй хоосон шахуу боохон тэр. Хараал хурчгсэн юм биш үгүй гэмээр ийм хачин олз хэмэргүй өдөр ер нь миний амьдралд тохиолдож байсан бил үуч гэж бодох шиг. Хажуугийн хөрш зэрэгэлдээ лангуунууд дээр хүмүүс аваар оол байгаа хэрнээ миний хэрэг болохоор хэлмж хийхгүй байгаа нь үнэхээр хачирхалтай. Бүр өөр өөрийгөө энд бодитоор оршин байгаа хүмүүн үү биш үү гэж эргэлзмээр. Орлого муутай байгаад урам хугарснаас болсон уу хамаг бий болорчгсан ядарч байна гэж жигтэйхэн. Гэртээ эртэл эхнэр маань бас л алга. Сүүлийн үед бүр эхнэртэйгээ уулзхааж байсан шиг. Эхнэр байхгүй болохоор хоолондочгүй хамаг юм зихий дагаад тух муутай. Ингээд ямартай ч алимагийн ажил тарах дөхөж байгаа эсгийг нь асуух санаатай утсаа нээлээ. Гэтэл эхнэрээс мессеж ирлээ. Нэгэд уншвал хүү дээрээ хонлоо шүү гэсэн товч тодорхой зурвас байна. Хариу бич хийгч хүссэнгүй утсаа хаагаад бүйдэн руугаа хөнгөн шидэж өрхөв. Эхнэр бид хоёр ганц хүүтэй. Хүү маань энэ жил 3-р дамжааны оюутан. Хотын төвд сургуультайгаа ойрхон байр түрээ сольж суудаг болохоор эхнэр байсгийг айл очиж хондог. Хүүгийн тэр байрыг төрөөсөлж суух болсон шалтгаан мэдээж ганцхан сургуультайгаа ордох гэсэн хэрэг биш л дээ. Найз охинтой болчоод түүнтэйг айл хамт байх гэхдээ ээжийнхээ толгойг эргүүлсээр өөрийн талдаа илсүүлээд авсан нөхөр. Нэгэн дээжийнхээ тархийг адахчихсан бол аав гэдэг хүн ямар ч асуудалгүй гэдэг мээр харин ч нэг мэдэгтэйгээ. Ингээд эцсийн дүнд нь би гэдэг хүн зах дээр зогсож олсон хэдэн төгөргөө хүүгийн байрны төрөөсөндөг хөв тавлантайгаа илэрхээс өөр аргагүй болсон юм. Өнөөдрийн хувьд бол харин эхнэрийн тээшээ явсан нь надад тиймж тааламжтай санагдсангүй. Гадуур ховц хагас дутуу нэмгэлсэн болоод бүйдэн дээрээ бүклээрээ хөвтөв. Зургтаа хасаамаар байсан ч үдрэдлэг нь хаанчуга юм бүгэмэд. Нүдэн дүртгөл юм алга. Босож зургтаа үдрэдлэг хайдаг юм билүү гэж бодсон ч ямар ч идэвх алга. Зүгээр л ингээд хөвтээд баймаар. Ингээдээ сүлсэж явж хоол хийх хүсэл нь байсангүй. Ер нь яхаараа амьдрал дим лазгансан хажин идвэхгүй өдрүүд тохиолдож идэг байна гэсэн бодолч төрөг шиг. Тэгсээр бодол маань хаа сайг үүсчин тэнүүчилж
бүр олон жилийн өмнө нэгэн бүсгүйтэй үерхэж байсан зурдын нэгэн цаг мөч дээр явж очив. Одоо эргээд удах нэ, тэр бүсгүйн царай төрхийг нь ч санах юм алга. Ямартай ч ихэнх нэртэйг танилцгаас дөнгөж өмнөхөн л болсон үйл явдал юмдаг. Зөрөө дөнгөрхийн төдий идэл хараа булаасан хачин сайхан бүсгүй байсан. Зөрөг гарган хойноос нь явж очоод үг өдөн танилцсан. Тэгэд бүр шууд тэр өдрөө хамт хонсон. Зурдын нэгэн үерхэл тэгж эхэлсэн юм. Бүсгүй надад сайн байх шиг л байдаг байсан ч ягаад ч юм гинтэл таг болчихсон. Би хэд хэдэн удаа утасрын залгаа толбогдож чатаагүй. Дараа нь бүсгүй өөрөө хүсвэл залгана гэж бодоол орхисон. Тэгээд л нэг их удалгүй мартагдчихж. Хүний тарих гэдэг бас их хачин. Санаа нэм ухраас жарчигдчихсан шаху байсан энэ явдал генетикэн ингэж бодогдчихл байдаг. Хийх зүйлгүй нойр хөрөхгүй удаан хөрвөөхөр их л олон бодогддог ажээ. Хүн ер нь өөрийнхөө бодлыг бүр зөнд нь хайчихдаг бол хаа хүртэл тэнүүчэлдэг болоо гэсэн бодол төрнө. Ийхүү элдвийн бодол дундаа хөвөн хөрвөөсөөр ашгүй нэг унтах маягтай болоод ирэв. Замбрааг үсчсэн бодлууд минь зүуд болон хувирч ашгүй бий амарч эхэллээ. Хэн нэгэн хүн дуудаад ч байгаа юм шиг, ямар нэг юм балбаад байгаа ч юм шиг түчгэнсэн чимээ бүр түрхэн сонсогдоно. Зүудний нэг хэсгүү бодит амьдралын үйл явдлуу гэдгийг ялгах чадамж шалах, зүгээр л унтмаар. Нойр гэдэг нь таламжтай сайхан зүйлийг үргэлжлүүлэн унтаа л баймаар, ярьшигтай түчгэнсэн чимээнээс салж ямармаар. Гэвч энэ чимээ замхарах биш, харин ч бүр эсэргээр улам илүү ирж явна чангарч эзэстэй. Энэ бүхэн зүуд биш, бодит байдал мэт болж ирлээ. Сэрг сэрхгүн завсар оюун ухаан маань өтгөн манан дунд хөшөлтөн бидэрч хоёр өртөнцийн заг тарих хөвж явна. Тэгсэр ямар тач хагас дутуу нүдэн нээлээ. Гэвч хараахан бүрэн сэрсэн гихэргүй. Өөрөө тэр аяараа харанхуй, үр цайх болоогүй, эд шүн дунд болж юу бололтой юм. Том өрөөнийхөө бүйдэн дээр байгаагаа том том ухаарав. Би өрийн ирэхгүй цочов. Нэр энэ чимээнээс болоол би сэрсэн штэ. Энэ чимээ зүуд биш вэж. Ер нь зүудэнд чимээ гэдэг зүйл байдаг ч хүү хата. Ямартай ч нэгэн үнэхээр л манай хаалгыг балбаж байх нь тэр. Хамгийн түрүүнд эхнэр хүрээ дээр бүү гэсэн бодол төрж харанхуу таалга руугаа яран бүдчихв. Очих гисээр байтал тас хийлгэн балбах чимээ дахин хэдинтээ сонсогдоод амжлаа. Би хаалган дээр очингуудаа шууд л нээлээ. Эхнэрээ хүрээд ирсэн гэдэгт огтхон жиргэлзээгүй байсан би хэсэг зуур бүр балмагдаж өргөхөн тэр. Өгт тэнэхгүй урд өвн үзэж хараагүй нөмгөн хувцастай залуухан бүсгүй өөдөөс ширтэн зогсон. Харсандаа итгэж ядан юу гэхээ мэдэхгүй хэсэг зуур маанагтан зогсож байсан би эцэстээ ямартайж та юм бэ хэмээн дуугарч амжлаа. Танай хөршөөнө. Өнөөх орон гарн байсан ухаан нойрмог дүүнг байдал орм өргүй замхран арилллаа. Харин оронд нь хажин жигтэй ид шидийн нөхцөл байдал гэмээр юм уу бөө мэд. Нэг тийм үлгэрийн ертөнцид яваад орчих шиг л. Хэсэг зур хөшиж өрхөв. Ямартай ч хард салгамааргүй хажин сайхан бүсгүй гэдгийг хүлэн зөвшөөрөхөөсөөр аргагүй. Унталгын нэмгэн нөмөрг нөмөрч хоёр ингэрийн цээжин дээрээ өрөөсөн гараараа хумин барьжээ. Бас тэр ингэрээ хумин атгасан гарынх нь хуруунд том цэнхэр шигтгэтэй бөгж харагдана. Энэ бүсгүйд чухам юу хэрэгтэйг би таах гэд чадсангүй. Ганцхан энэ нэмгэн халаадны цаана ямар ч хөвцөс байхгүй дээ гэсэн хачин балаа бодлол толгойд эргэлдэж эхэлхэн тэр. Өөрийнхөө хяналтгүй гинтийн бодлоосоо айж ичигч шиг. Эхнэр тэгээ гэрэлснээс хойш өөр хүүхэн шуханта оролцолдож яваагүй хүн шүү дээ. Би танаа хөршөгөөмөө шүн дүн таалгач нүдсэнд уучлаарай. Гэхдээ би бүр айгаад байна. Бүсгийн үг тэр дээ цаанаас сонсогдож байгаа айтай шуутхан хүлээж аваад ойлгож угаархад их хүч зарцуулмаар. Та манад надтай хамт ороод угаалгын өрөөг минь нэг шалгаад өгөөч. Кинетикэн л цоргоноос нь усгойчсноо буцаа тагдчих юм. Сайн унтчихвэ тэл бүр учиргүй хэр усгойчих чимээ гараад сандрад гүгд өчтөл яг хаалгыг нээх юм буцаа тагдчих юм. Би бүр хайхад угаалгын өрөөнийхөө хаалгыг нээж чадсангүй. Ядчихад ганцаар авга болохоор бүр эвгүй санагдаад та. Дээрээс нь бас гар утсаа хайгаад болтгүй. Ингээд дараачийн хоромд би шинэ хөршөндөө явж орсон байлаа. Хөршийн маань ичнэ тэнэл энэ хоёр өрөө байранд бүсгүй хилснэр түүнес өрх инж байсангүй.
гагцгүй зоргоноос ус өөрөө нээгдэж хаагдсан гих угаалгын өрөөндөл хэнийгэн байж мэдэх юм. Ямартайж бүсгүй хүсснээр хаалгыг нээгээд доторхыг нь шалгах л хэрэгтэй болж. Төгшүртэй тааламжгүй мэдрэмж дотороос зуурн чангааж байсан ч би өөрийгөө хүчилсээр хаалгыг нь нээв. Хэн шалгаа? Гадны хэн нэгэн байсан гих хэрэггүй л харагдана. Айж сандраад байх зүйл юу шалга? Шүн дунд амглан тавин байдлыг минь алдагдуулсан бүсгүйд дургүй хөргөж царайг нь харамгцал уужилж өрхөн. Үлгэрийн орноос чирээд гараад ирсэн юм уу гэмээр сайхан эмтээм зөлөг гэж. Энэ шалгаа, сэжигтэй зүйл юу шалга да бүсгүй минь? Магадгүй зүудэл чи юм сонссон болов уу та? Тийм л байгаасай. Өөр хөвлөөр алга. Тэгэхээр сайхан амраарай. Би ч гэртээ орё доо. Намайг ингэж хэлээд үүдрүү зүгэлтэл бүсгүй гараас минь атгаад авлаа. Хүчлээрээ та чаахан байж байгаад гарал та. Гүй юу та тухтай суугаад цай уучих. Шүн дунд нойрноос чинь сэрэж үмүүлсэн бурага чаахан ч гэсэн цайруулах хэрэгтэй биз дээ. Би бүсгүйн цай уу гэсэн урилгаас татгалцсангүй. Унталгын нүмергийн занаас таваа хоёр хөх доороосон цугалзах гуйхаас урд чилгэр хөлн өөрөн ирэхгүй харц татна. Хэдий бүсгүйн айгалж өгсөн цайг балгасан ч амт мэдэрсэнгүй. Ердөөл бүхий л оюун ухаан санаа бодол минь бүсгүй унталгын нүмергийн заадах руу өндөлцөж бодит байдлыг ч дэнсэлж чадгаасаа өнгөрч байх шиг. Үнэхээр өөрөө өөрийгөө ч танихгүй нь. Би хизээч ийм хүн байгаагүй, ийм хүн ч биш. Гэхдээ яг одоо нүдний өмнө байгаа энэ бүсгүйг энэ нөхцөл байдлыг үгүйсгэж үнэхээр чадахгүй нь. Булан эзлэгдсэн юм шиг хачинжигтай байдал. Эцэстээ би өөрөө өөртөө арай хин од хангалттай болж үз хэмээн хэлээд шийдэмгийг их чин өндив. Намайг босготой зэрэгцэн бүсгүй ч бас өндийлөө. Гар хаалгаруу зүглэг яг тэр мөчд бүсгүйн бийд байсан мөнөөх унтлагын өмөрг мөрнөөс нь мултрын шалан дээр унах нь нүдний булан дөртөв. Энэ хөртлөл төсөв. Тэгээд бүх зүйл хяналтаас гарч би сэтгэлээ ая зөнд нь орхилоо. Бүсгүйн зөөлөн арс тааламжит үнэр уян налархай би цогцос. Хүн дуудсан аятай цочин сэрлээ. Хагас нэлдтэй хөшгний цанаас бүдгхэн гэгээ тулсан. Хөрш бүсгүйн орон дээр нам унтаад өгч. Бүсгүй цааш хараад хэвтчихсэн унтаж байна. Болоод өнгөрсөн бүхэн зүуд байгаагүй гэж үгсэн бодолж төрөгшг. Өөрийнхөө хийсэн үйлдэлд итгэж чадаршгүй. Алмаарч хэвтээд байлгүй хурдхан босоод ховцослоо. Бүсгүй сэрэхгүй байсан дээр гэж бодоод хаалга руу чимээгүйх нь дэгдэв. Өнөх бүсгүй араас дуудахгүй гэсэн бодол төрсөнж ямартайч тийм зүйл болсонгүй. Хаалгыг нээхдээ аль болох чимээ гаргахгүй хичээж эцэстэн босхийг нь даван ангарлаа. Тэгмэгцээ саяал нэг өөрөө өөрийгөө олоод авах шиг хачин жигтэй ховсын байдлаас ховхорчих шиг болов. Дараа нь өөрийнхөө гэрийн хаалгыг түгжилгүй нээлттэй өрхөд тэр чигт нь эзгүй хонуулчихснаа анзаарав. Гэртээ явж оронгуута хаалга дотор талаас нь түгжээд урт гихч нь амьсгаа авлаа. Өглөөний 7 цаг өнгөрч байна. Эхнэр маань ихэнхдээ хүүгийнхээс шууд ажилдаа явдагч заримдаа ажилдаа ирт очих шаардлагагүй гэсэн үедээ гэрээрээ дайраад явах нь би. Юм игээ ач мэдхгүй ямар нэгэн юм орохчихсон гэд хүрээд ирэх юм билүү. Хэрвээ тийм дээрээ толбол одоо нэ гэх бодохгүй ороод ирнэ гэсэн үг. Би юу тааж угаалгынхаа өрөөр үзгүүллээ. Уснаас гарч ирээд өөрийгөө толин дарам. Нэг л тийм танихгүй хүн шиг. Хөрш бүсгүй арай араас ороод ирэхгүй байгаа даа гэсэн бодол төрж үүдрүүгийг хэлм хийв. Намжин байна. Хажуудаа шинэ хөрш нүүж ирсэн тухай эхнэртэй хэлж завдаагүй маань сайн болох шиг боллоо. Хэрвээ хөрш айл нүүгээд ирчихсэнийг мэдсэн бол эхнэр аль хэдийн хаалгыг нь төгшиж ороод хөрш бүсгүйтэй танилцаад бараг найз болчихсон байхад гайхах зүйлгүй. Тэгсэн байсан бол миний өнгөрсөн шөнийн хийсэн үйлдэл дэндүү адгийн зүйл болж хөвөрөх байлаа. Одоогийн үүссэн нөхцөл байдал бол ядчил эхнэрээ найзтай нараар нь тавьсан гэдгээс л арай дээр юм. Гэвч үүнд мэдээж сайрхад байх зүйл юу байх билээ дээ. Эцсийн эцэст ямар ч нөхцөл үүссэн бай би одоо эхнэрээ араар нь тавьсан хэрэг болчихлоо. Ийм зүйл хийнэ гэж би урд өмнө хизээж төсөөлж байгаагүй.
би эхнэртэй хайртай, хайртай хэвээр ээж байх болно. Энэ бүхнийг ганц шүнийн алдаа яагаад ч үгүйсгэж чадахгүй. Алма тор дүрэн идэх уухын барьчихсан ихэл сайхан зантай хүн оройхон хэрд гэртээ ирлээ. Хоолны товоор шагаж үзчихэд намаг байхгүй дөөрөө өөртөө хоол хийгээд идчихгүй өөдгүштэй чигэж уурлах аргадахын завсраар хэлээд гараа угаамагцаа шуудхан л хоол бэлдэх ажилд хансуу шамлан оров. Гэмт хүн гэл бэлзэн гэж. Урд шөнийн болоод өнгөрснийг ихнэр маань мэдчихэд түүнийг надад хэлэхгүй юу ч болоогүй мэд дүрсгээд байгаа итэй цаанаал нэг эвгүй. Өглөөнөөс хойш жив жимээгүй байсан хөршин хаалга нээгдэх чимээ гарч хэн нэгний орж ярахан дуулдав. Хашгүй ихнэр маань үүнийг анзаарсангүй бололтой. Аманда дуу аялан өмнөө тавьсан гог хэрчсээр. Нэр манлагийн байрыг авсайл эзэн үүж ирэх юм болоо гэж хэллээ. Надад ихнэрийнхээ хэлсэн үгэнд хэлэх хариу олдсонгүй. Алимаа хөрштэй болсноож мэдээг үсүүн. Тэгтэл би гэдэг хүн бүр шинэ хөрштэйгөө хэтэрхий дотн танилцчихсан сууж байдаг. Эхнэрийн үлийг өөлгөж авч яриа өдөг сэтэл байсангүй гагцгүй өнөг хөршүүхэн хаалга төгшихгүй гэсэн бодлол эргэлдэн. Эхнэр намайг ямар нэгэн үг хэлхийг хүлээсэн бололтой царай өөд ширтэж байснаа. Нэрэн бит хоёрыг эзгүй байхад шинэ хөршүүд маань нөөгд ирсэн ч мөлөө би ерөөсөө нэг суу арай таалгын төгшиж үзье байц гэхэн тэр. Би ч яах юм бэ хэрэггүй хэмээн яран хариулав. Тэгээд үргэлжлүүлэн хэрвээ хажууда айлтай болсон бол мэдчил таараа. Гүй яма гэхэд заавал нэг уулгамж цан гаргаж төрүүлж хаалгыг төгшөж яах вэ гэж эхнэрийнхээ гаргасан саналыг нэг мөсөн эсрэг үзлээ. Алима над руу инээмсэглэн харснаа. Шим нь одоо жаахан бусадтай нийтэж байх гэж хичээ. Хойр тойрныхонтойгоо наантай цаан тавьж өвшгүүл нэг л өдөр хажиг цожиг өвгөн гэд бусдад муу хэлэгдэх болно штэ. Би хариу хэлэлгүй зүгээр л инээмсэглэлээ. Хоолны дааламж түүнээр хамар цоргөн. Эхнэрийнхээ хоолыг хүлэн сууж байхдаа би сэтгэл дотроо түмэн гимшилтэйж өөрийгөө үнэн голосоо жигшлээ. Яг шүн дунд хаалга зөөлөн төгших чимээ сонсогдлоо. Би ч ухсхийн босов. Эхнэр маань хажууд ажиг сэжиггүй нам тайван унтан. Угаасаа эхнэр маань нойронд сайн нойрны тал дээр бол миний эсрэг хөвөлбөр. Гэсэн ч мэдээж хаалга төгших чимээнээр сэрэхгүй гэхэн баталгаагүй. Би дахин хаалга төгшөж эхнэрийг минь сэрэхвэ гэж болгоомжлохдоо шалавхан шиг үүдрүүдэгдлээ. Магадгүй нөгөө хүүхэн өчигдрийнхөө нимгэн нөмөргөдөг зогсож өгд эхнэрт маань харагдуулгаа боллоо гэсэн үг. Ингээд ямар тач хаалганыхаа өмнө очиод хинбэ хэмээн айдуухан дуугаар асуулаа. Гэтэл өдөөс нэг хөгшин настай хүн хүмүүнэ хаалга тайлаарай гэхэн тэр. Би үг нь ямар ч эргэлзээгүйгээр өнөө хүүхнийг гэж бодсон байсан тул хөгшин хүний хоолыг сонсоод баг зэрэг барьцалтлаа. Тэгээд хаалган дах дурангараа яран шагаалаа. Нөгөө шүн хөг асахдаг настай эмгэн байна. Өнөөх улаан хүрэн өнгийн нэмгэн дэрлэгтэйгээ зөгсөх цаанаал нэг хүйтэн төрөхтэй энэ чөтгөр шиг ёрын хөгшинд юу хэрэгтэй болов гэж бодхоос эрэхгүй цохол төрнө. Тэгээд хаалганы ихээс ч дургүй хөрөв. Танд юу хэрэгтэй вэ? Чи надад нэг тусуулаач. Яаж тэрвэ? Ийш надтай хамт ороодох уу? Охин чамайг дуудаад. Тэгээд бүр хөдөлдгөө. Би сонссондоо эргэлзэх шиг. Тэгээд юу гэж хариулах аж мэдсэнгүй. Харан хуршин болохоор л айлын хаалга төгшдөг ямар гэж чи хөршвэ? Охин чамайг дуудаад гэн. Нөгөө өчигдөр шөнө хүүхэн юм болов? Мэдээж тэр хүүхэн энэ хөгшний хүүхэд байж таарна. Гэхдээ яхаараа ингээд хөгшин ихээр намайг дуудуулдаг байна. Гэсэн хажиргасан бас хүч иргсэн бодол төрөн. Юу хэлгээ мэдэхгүй бас хаалганаасаа холдож чадахгүй зогссоор. Эмгэн хаалганы цаанаас чихэн ан зогсож байснаа. Ашгүй ахад өөр үг хэлэлгүй гэрлүүгээ эргээд орчлоо. Миний ч санаа амран буцаад эргэх гэтэл хөршин хаалга дахин нээгдэх чимээ гарав. Дурангаасаа дөнгөжил нүдээ салгаад байсан би буцаад шагайлаа. Эмгэн гараад ирв. Гэхдээ энэ удаад манай хаалгыг төгшөлгүй харин цаашаа шатны тийш зүглэж хөлийн жимэн алсран удалгүй тагчиг болчихлоо. Орлогоо эргэх тухай бодол төрсөнгүй их нэрч сэрэлгүй унтсаар байна. Угаасаа одоо очиад хөвтлээ гэхэд нойр хүрэхгүй тодорхой учраа эндээ эмгэн буцаж ирэхийг хүлээмэр санагдав.
Түгшсэн сэтгэл сониучсан хоёр мэн намайг яг энд нь хатаж өрхөөд орлого очих тухай бодлыг бүр мөсөн үлдэн хөөжээ. Хөршимгнийг удахгүй л хүрээд ирэх үзэж санаад дурн гараашаа айсаар. Гэвч байдаггүй ээ. Нилээд хэдэн минут өнгөрсөн ч юу ч болсонгүй. Ингээд би эцэстээ хаалганыхаа түгжийг мултллаа. Хаалга нээхээс өмнө хоош эргэж чимээ чагнатал эхнэрийн маань унтаж буйг илтгэх жигдхэн амьсгал сонсогдож л байна. Хаалга түлхлээ. Орцонд чивчмээгүй эмгэн эсвэл өөр хэн нэгэн ирж байгаа болов гэх ямар ч чимээ шинж алга. Гэтэл харин хөршин хаалга хагас нээлттэй байгаа нь нүдэнд ихэл содон тусав. Ер нь альва нээлттэй хаалга бүхэн өөрийг нь харж байгаа этгээдийг дутгш өрн дуудсан шинжийг агуулдаг ажээ. Ямар нэгэн далдын хүч намайг тэр хагас нээлттэй хаалга руу хүчлэн түлхэж байгаа аятай. Эмгэн алга их нэрч унтсаар. Би өөр өөрийгөө юу хийгээд юу харахыг хүсээд байгаагаа мэдсэнгүй. Магадгүй нөгөө хүүхэнтэй бас дахин нэг удаа хамт байхыг хүсээд байгаа болов уу? Новшгэж үнэхээр гайхалтай байсныг үгүйсгэж чадахгүй. Тийм ээ, үгүйсгэж чадахгүй. Ингэж бодохтой зэрэгцэн хамаг би халуу өргөд явчихлаа. Тэгээд угаасаа тэр хүүхэн намайг дуудаулсан шттэ. Тэгэхэр ядаж нөхөрсөг хөршөө хөвөр зүгээр нэг халтураад бүсгүйг юу хийж байгааг нь харчаад юу нь буруу гэж. Бас эв нөхцөлн тарвал өнгөрсөн шөнийн явдлыг болоогүй тооцъё гэд эвтэйхэн ойлголн хэмээн өөртөө хэлэн хаалганы барьвлаас татлаа. Дотогш явж жаров. Ямар ч чимээ алга. Чухмал буулж бунхан дороо тэрс аятай. Өчигдөр шөнийн өнөө хүүхэнтэй хонсон унталгын өрөөний бүдэг гэрэл асаалттай харагдана. Бүсгүй тэнд байгаа байх нь. Айгүй бол нүцгэн байгаа бах. Тэгээд эмгэнийг саад болохгүйгээд харанхуй шөнийг чүл хэрэгсэн ямар нэгэн шалтгаан гаргаад явуулчихсан ч юм билүү. Өөрийнхөө энэ бодлоос цочих шиг. Ер нь миний ингээд явж байдаг яасан ч сайн мэд хөрөхгүй тэн новш гэж. Эхнэр гэртээ унтаж байгаа. Айгүй бол араас босоод ирнэ. Тэгэхэр зүгээр буцаад ирэх хэрэгтэй. Гэвч би эцсийн эцэст өөрийгөө залж дөнгөлгүй мөнх бүдэг гэрэлтэй унталгын өрөө рүү очиж шагаалаа. Хүүхэн орон дээрээ хөдөлгөнгүй хөвтөж байна. Магадгүй унтаж байж ч мэдэн. Би өөртөө эргэлзэж байсан ч ямар тач хоолойгоо засаж чимээгөв. Бүсгүй хөдөлсөнгүй нэмгэн хүнжлөр хучаастай гойлог сайхан биеийн голбир өрн дууд хайтай. Олон үгээр яхаа зүгээр шуутхан л хүрээ дэрэж гэж тачаангүй бүсгүйн шивнэн дуудах шиг. Мөнөх эрүүл ухаан гээгдэж өргөдөг хажин жигтэй ховсын байдал дахин ирж буйг мэдрэв. Гэтэл яг энэ үед ард хаалга хаагдах чимээ гархан дэр. Зочин эргэж харвал нөгөө эмгэн ирчгсэн зогсож байна. Эмгэн намайг нүд салгалгүй ширхтэн. Түүний нүүрэнд инээсэн эсвэл ууралсан гэхээр ямар ч шинж тэмдэг алга. Ямар ч өврэлгүй нэг хөлдүүс намайг нүд цавчилгүй ширхтэн. Би юу гэхээ мэдэхгүй таг гадсан зогсож байтал эмгэн наадах чинь бүр хөдөлдөггүй гэж ямар нэгэн сэтгэлийн хөдөлгөөнгүй хуурай өнгөөр дүлтрэн дуугарв. Би гарцаа буцаагаад орон дээр байгаа бүсгүүрийг шилжүүллээ. Хөрш бүсгүй бид хоёрын өнгөрсөн шөнийн явдлыг энэ ихэн мэдчихэд намайг ингээд товлоод байгаа болов уу гэсэн бодол төрөөд өнгөрөв. Магадгүй тэгээл ичиж бандахта бүсгүй хөдлөхгүй байгаа байх. Эмгэн миний хажуугаар зөрж орлоо очоод хүүхний хөмжлийг сөглөө. Энэ ингээд ерөөсө хөдлөхгүй байна. Гэнэтгэл тэсвэрлэх үеэ бирэх өмхий үнэр хамар сэт татчихгүй гэлтээ сэн хийгээд явчихлаа. Дараа нь харсандаа итгэсэнгүй. Хүнжил дотор үхээд өчнөө хоног өнгөрчгсөн гэмээр эмэгтэй хүний цогцос хэвтэж байна. Нүд нь ухрахаадаа ширгчгсэн нүүрэн дээр нь хэд хэдэн өт морилцож байх ажээ. Зэлдэж хавгансан гарын сарвунд нь нөгөө цэнхэр шигтгэтэй бүгжин зүлдтэй харагдана. Энэ цогцос өнөө хөнгөрсөн шөнийг хамт өнгөрүүлсэн бүсгүй мөн гэж юу? Нүд харанхуйлж өөрөө ирэхгүй огууллаа. Золтойл ухаан алдчихсангүй хамаг хүчээ шавхан хам хүм гişгэлэн байж арайхын хөршийнхөөс гарч дөнгөв. Тэгэд нэг л мэдхний гэрте орчихсан галынхаа өрөнд сууж буйгаа ухаарлаа. Зохиолч Ууган Баярын хөршигүлгийн дараагийн хэсгийг M+ application-аас бүрэн ихээр нь хүлээн авцсан сонсороо. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй алгасалгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.